Дүтгэжтэй би жолооч нэвтрүүлгийн ээлж цао шинхэн дугаараа үзэж та бүхэндээ өргөжлүүлэн хүргэсээр байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочин Батив амтлын дуучин жижигэн байна. Хоёр жолоочийг амжилттай сайн сонгоод ирлээ тийм ээ. Одоо энэ хоёрын дунд бяцхан тэмцээнийг гээд зохионоо гэж хэлчихсэн байна. Юуны түрүүд хоёр жолоочтойгоо танилцъя. Өөрийгөө танилцуулахгүй юм гэдэг. Ариун талаа гэдэг. Ариун талаа. За та өөрийгөө танилцъя. Төвшин төгс. За тэгэхээр манай өнөөдрийн зочин байна. Та хоёрыг сонгоод ирлээ. Тэгэхээр та хоёрын дунд бяцхан тэмцээнийг зохиогоо төрүүлсэн манай нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг мастер судлын бүрээсээс төрөө хэлсэн тийм ээ. Бүрээсийн эрэгтэй болох юм байнамаа. Тэгээд мэдээж хэрэг тэмцээнийг манай өнөөдрийн зочин байна. Шүүн шудраг өсөлтөх хэрэгтэй байгаа. Шүгчээр ажиллана. За би тэгэхээр даалгаврыг хэлж өгье тийм ээ. За машина тэнд зэрэгцүүлээ байрлуулсан байна. Энэ их учиртай. Нэг шугамд байрлуулсан байгаа. Тэгэхээр эндээс энэ шугамд манай зочин байна команд өгөхөр зэрэг хөдлөлөө гүйлээ. Гүйчихэд машиндаа суулаа, ухраагаараа ирээд яг энэ дэс гүйч эхэлсэн шугам давхгүйгээр хойтлын дугуйгаа энэ шугамтай хин ойрхон зогссон, хамгийн ойрхон зогссон ялгч болно гэсэн үг шүү дээ. Шугам давхгүй. Шугам давхгүй, шугамтай ойрлцоо. Одоо бид дромын үлд хийж яхад нөгөө 100 метрт явдаг шүү дээ. Ерөөсөө энэ гэсэн үг байхгүй. Гэхдээ уртлаараа биш, ухраагаараа гэсэн үг тийм. Хин ялгч зөв хийж чадсан тийм. Энэ хүн шугамд бас хамгийн ойр ирсэн ялгч болоод гой судлын мөрөстө болох нь шүү дээ. Тэгээ жижигэн биш шүү дээ. Тэгэхээр би бол харж байгаа дохиох нь байна. За эхэлхүү бэлэн үү? Бэлэн байна. За тэгвэл яг машиныхаа харалтаа харалтаа шугам дээр зогсож байгаа л да. За тэгэхээр хоёр оролцогч маань ерөнхийдөө насны хувьд ч ойрлцоо юм. Ойрлцоо. Гэхдээ бор цамц тах маань арай залуух юм шиг харагдаад байна. Тэгээ насны хувьд. Тэгэхээр бас арай хортон гөх юм болоо гэж бас бодоод байна шүү дээ. Аа. Тэгэхээр энэ жолооч хүн гэдэг бол бас самбаач тавах цаа ихтэй байх хэвээр. Тэгээд мэдээж хэрэг ганц үргэлж юм хурш яваад байхгүй хоошиг ухрах тохиолдол бол байн гарна тийм ээ. Тийм. За эхлэх үү жижиг гэдэг. Бэлнэ. За 1 2-ын 3-аа и. Тэгээд жолооч минь ямар ч төрлийн хөдлөлт ирлээ. Одоо харин шугамда яаж зогсох гэсэн сонирхэ тийм ээ. Эй за. За та хоёр буугаад ир. Тэгэхээр даалгавар минь онцлог нь хамгийн гол нь уралдаж очинд ихтэй шугамда ойрхон зогсох хэрэгтэй байсан тийм ээ. За жижиг дэ. За тэгэхээр юу яалаа штэ. Ойлгомжтой байлаа. Тэгэхээр яг уу би бас манай саарл сонцтой ахмар хотлсон ч гэдэг бас шугама бас холдуулсан ч гэлээ. Нэвтрүүлэгт ямар ч бас оролцсон маш их баярлаа. Тэгэхээр манай 67-45 дугаартай бор сонцтой ах маань ариун далаа ах маань өдрийн хамгийн ихний даалгаврыг маш амжилттай гүйцэтгэж одоо бас харж байгаах маш ойрхон зогссон байна. Бараг ер нь нилээн сайн жолооч гэдгээ батлаа зогцсон болов уу гэж би бас бодож байна. За тэгэхээр баяр хүргэе. Хамгийн ихний бас. За баяр хүргэе. За хоцорсон ч гэсэн зүгээр ээ тийм ээ. Зүгээр зүгээр. Баярлалаа. Таны гэдэгт машин асахгүй нилээдх хугацаа алдчих шиг боллоо тийм ээ. Яг тэгэхгүй яг тухайн үед хамаг юм бэлд тавиаггүй байсан. Тэр яг асал бодчихлаа. Тэр манай ялгчийн хувьд энэ шугам дээр зогсоход хэр их мэдрэмж вэ? Яг яаж харж зогсов? Яг багцаагаараа зогслоо л да. Хурд хийж байгаа л тий. Нэр нь ингээд зогсох шаардлага зүндээ гардаг л да. Ялгуу том. За тэгэхээр их юм үзэж та бүхэн өргөжлөөс манай нэвтрүүлэгтээ хамтдаа байж манай өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож ялгч болсон. Хэд хэдэн улсын дугаар? 67-45 уу имзээ авто машины жолооч гэдэг одоо мастер соотын бүрээсээр шагнах хэрэгтэй байгаа маа. За ингээд мөн оролцсон танд баярлалаа. Таны алтан шар зам үзээтэй хаалта. Баярлалаа. Баярлалаа. За одоо ингээд өнөөдөр ялгч байгаа дагуулад гурлаа хамтдаа мастер соотын бүрээсээр явах уу? Цаг зав гарна гэж тийм ээ. Гэрлэх үү? За мэдээж бас суудлын бүрээстэй хамтж одоо явах байл гүдээ. Үзэгчтэй бижлэрч нэвтрүүлгийн өргөжлөлийн мастер судал бүрээс дээрээс өргөжлөлийн та бүхэндээ хүрч байна. Тэгэхээр өнөөдрийн аацтан ариун аацтан гэхээс илүү ялгч болсон байгаа тийм ээ. Зочинтойгоо хамт бид мастер судлын бүрээс дээр ирсэн байна. За энэ өдөр мэдэргээ. За ингээд манай мастер судлын компани ТВС телевизийн бижлэрч нэвтрүүлгтэй хамтраад аацтай жолооч таны автомашинд 100% суудлын бүрээсээр ингээд бэлэг барьж илүү мэлээх гэж байгаа маа. Тэгээд ингээд та одоо ингээд таны хаалт дээр манай суудлын бүрээсийн загварууд байна. А одоо энэ ч ус өнгөө сонгоод тэ суудлын бүрээсээ цахиална да.
Тэгэхээр манай зочин байна. Жижиг бас сонгоход нь бас тусалцаа өгч болно шүү дээ, тийм ээ. Энд одоо манай материалын одоо даав материал гэж байна. Одоо ерөө Япон, Солонгос зовоодлыг машин өөрөө суудлын материал бас байна л да. За тэгээд өөрсөн та ингээд дизайн ямархуу загвараар хийлгүүлэх үү гэж бас сонгож болно. Машиныхаа өнгөтэй ойролцоогоор сонгол гоё шүү дээ. Жишээ нь одоо би бол энэ миний сонгож өгвөл аюу гоё шүү дээ. Чамаар хатуу суудлын мөрөөс бэлэн. Тэгээд боллоо. Ингээ маань ингэ суудлын мөрөөс бэлэн болгочоод аяр суудлын мөрөөс аваа гэд өөрийн шуцаач хийлээд ихэж машин чивээд өгчнө. За мөн тэгээд телевиз үзэгчтэй хамдаад манай орон нутгаас маш их уцсаж байгаа. Ер нь яаж суудлын мөрөөс болох вэ? Одоо хөдөө орон нутгаас машин хөдөө орон нутгад байгаад байдаг өөрөө суудлын мөрөөс авч чаддаг хэмжээг нь мэдхгүй байна ингээд. Тэгэхээр орон нутгад хард үзэгчтэй хамт шигэд манай дээр өрөөсөө уцаа холбогдоод тэгээд та бүхэн суудлын мөрөөс захиаж болно. Манайх тэгэхээр буцаага та бүгдийн дээр одоо орон нутгийн төвч төв шууд ингээ унаа гэж ярьдаг. Тэргээр чинь суудлын мөрөөс нь явуулчих тийм боломжтой. За одоо тэгээд нэг мастер үзэсгийн хамт олонч болоод ТС-ийн клизэн хамт олон цааш цааш ажиллая. Өндөр амжилт хүсье. Баярлалаа гэж хэлмээр байна.